зөвхөн эрүүгийн гуйлыг чангатгахснаар бол багасгах гэж юу харахгүй байна. Тэгээ асуудлууд нь угаасаа энэ том төрийн өмчит компаниуд, энэ тусгай зорилттой сангууд, за өрсөлдөөнийг боомьсон энэ хувьлууд байгаад байдаг. Асуудал үүсгэр зүгээр нүүрийн солил тэгээ нөгөө төх юм а дахиад үржүүлдэг. Нэг хэсэг концесс гэж байгаа л одоо дараа нь 4% шлийн түншлэгэл хуулийн солилцсон. За одоо ингээ хөгжлийн банк гэж явж байгаа л одоо нэг экспорт импорт банк болох юм уу, ямар банк болох юм гэдэггүй байна. За сая тариал эрхлэх дэмжих санг одоо корпорац хэлбэр рүү шилжүүлэл ингээл ороод ирж байгаа юм л та. Тэгэхээр бид нэ авилгалыг төр өөрөө энэ асар хэмжээний өмчтөө. За тэгээд дээрэс нь төрийн оролцоо асар их байхаар тэрийгэ дагаад энэ авилгал чинь гараад байгаа юм л та. Хөрсөө бид нар цэвэрлэхгүй л бол энэ авилгал угаасаа багасгүй. Тэрийгэ дагаал энэ том том одоо энэ хууль хяналтын байгууллагын давхар томрол хяналтаа сайжулж байгаа гэхэл энэ хууль хяналтын байгууллагын томрол бүсгүй томрол ингээл явчихж байгаа юм л та. Тэгээ одоо ингээд нэг байнгын хулгайч хайсан ийм шинжтэй л болох гээд байна л та. Тэгэхээр энэ цаашдаа энэ төрийн энэ засгийн газрын тусгай зөрүүтэй сангууд одоо 13 сан байгаа. Экспортыг дэмжихээс бусад зорилгоор эсвэл одоо яг импортын бараа бүтээгт нь өрсөлдүүлж чадвартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх эсвэл экспортыг нэмэгдүүлэх зорилт бүхий сангаас бусад ер нь энэ сангууд ер нь багасгах бодлого байгаа эсэх. Одоо бид нар энэ хэрэгжилтийн тайлан сонсохоор энэ сангуудын талаарх ерөөсөө тайлан орж ирдэг. Үйл ажиллагааны тайланч байдгүй, санхүүгийн тайланч мэддэггүй, үнэлгээний тайланч байдгүй. Тэгээ энэ дээр ямар байр суурьтай байгааг нэг сонсчмаар байна. Хоёрт энэ төрийн өмчийн компаниуд гэдэг одоо бид нар бол ингээд 45 их 80 гэж их яриад байдаг. Өмч болон ашигын харьцааг нь харуул асар муу үзүүлэлтэд явдаг. Угаасаа төрөмжл компани захирлууд ашигын төлөө явдаг байхгүй. Ноогдлоо ашигын бид нар улсын төсвөр ганцхан удаа жилд нэг төсвийн хуулиар 1-2% нь татж байдаг. Одоо магадгүй энэ ноогдлоо ашигыг нь илүү хуваар төсвөр рүү татдаг байх. Энэ яг ашигын зориултаа төрөмж компаниуд дээр хяналтаа иргэдийн оролцоог нь хяналтыг нь сайжруулах тал дээр ямар арга хэмжээ авах вэ? Эрдэнэс 5 толгой дээр одоо жишээлбэл иргэд бол 15% иргэд аж ахуй нэгжид одоо 15% эзэмшдэг гэсэн хяналтаа тавих ямар ч боломж байдгүй. Туцыг нь иргэд тавихад оролцдог. Гүйцэтгэл захирлыг томилоход иргэд оролцдог. Тэгээ тэрнээс болоод ингээд нүүрсний хулгай асуулын өндөр зөвхөдөл ярьж байгаа байхгүй. Тэр бид нар авилгалтаа тэмцэж байгаа бол зүгээр ингээд эрүүгийн хууль чангатгахнаар энэ авилгал угаасаа буурахгүй шүү дээ. Нэг улгач нэг улгач л сольж байгаа асуудал болж байгаа. Тэгээ энэ дээр би нэг байр суурь сонсчмаар байна. За 3 дугаар асуулт нь зөвшөөрлийн тухай хууль байна. Бид нар өнгөрсөн жилийн 6 сард батлуулсан. Хэрэгжиж эхэлтгүү. Хэрэгжүүлдэггүй. Зөвшөөрөл болгон дээр одоо маш олон судалгаанууд гэж энэ одоо яам тамгын газрууд бүгднтэй маш олоодоо уулздаг гэж одоо бид нар 5 дахин бууруулсан. Тэгээ одоо зөвхөн ганцхан би жишээл дурд одоо витамин нэг бид нар зөвшөөрлөг болгосон зөвшөөрлөөр. Тэгээ ямар ямар өөрчлөлт оруулахын тухай ууян одоо эрүүл мэндийн яам бол агентлагт нь бид нар юунууд нь өгсөн одоо чиглэлүүд нь өгсөн. Улсын хурлын 35 дугаар тогтоолоос гарсан. За тэгээ яг өнөөдрийн хэрэгжилтийн байдал дээр ямар байна гэхээр онгоцны буудлууд төр гайлгийнх нь хоёр ширхгээс илүү олд. За эхлээ хариултаа сонсно. За эдийн засаг хөгжлийн сай шадар сайд зөндөө хөл дотор харуулна. За засгийн газрын тусгай сангуудын тухай асууж байна. За ер нь нэг засгийн газрын тусгай сангууд замбраа галтсан байсан учраас засгийн газар дээр ерөнхий сайд тухай үед одоогийн ерөнхийлөгч тухай үед хөрсөх ерөнхий сайд байхдаа үүрэг өгч энэ дээр шалгалтууд орсон. Тэр нэг цэгцэлсэн. Тэгэхээр ер нь энэ тусгай сангуудтай холбоотой ямар нэгэн асуултуудыг бол гай гиш энэ гурван үед нэлээд сайн тодруулж асууж болно. Эсвэл бас асуулга асуугаад тодруулчих болно. За нэгдүгээрт нэг төсвийн гүйцэтгэл орж ирэх үед энэг бол нэлээд сайн ярих хэрэгтэй. Ягаад гэвэл төсвийн гүйцэтгэл орж ирэхдээ аудитууд хийгдээд дүнгийн хавсраад оруулж байгаа. Тэгэхээр тэр үед нь асуугаад тодруулаад явж болно. За засгийн газрын санхүүгийн тайлан мөн одоо хилцэж явах үед болно. Төсвийн хилцүүлэг, төсвийн өргөн мэдүүлэхэд ер нь мөнгө энэ санд тавих шаардлага байгаа юу? Ямар үр дүнтэй юм бэ гэдээ
тавьж болно. Тухайн үедээ бас энэ жидүү сан дээр асуудал үүсээд исэн учраас засгийн газраас жидүү сан дээр мөнгө тавилгүйгээр оруулж ирж байсан. 2 жил дараалаад 2018 онд 2019 онд мөнгө тавихгүй. Яагадгүй л энэ тавигдсан мөнгө зорилтын аргаар одоо зарцуулагдаж байна уу гэдгийг тавиад оруулж явуулж байсан. Ийм юм байна. Тэгэхээр энэ дээр одоогийн байдлуудыг эргүүлж бас нэг эргэж харж үзэх нь зүйтэй гэдгийг бол хэлье. За дээр нь хийгдсэн шалгалтын тайлангууд бол яамдын сайтн дээр нь байдаг гэдгийг бас та бүдд хэлжээ. За төрийн өмчит компаниудын хувьд бол асуудлууд бий бий. Тэгэр ер нь энэ дээрээс бид нар ингээд нэг одоо мундаг хүн тэнд даргаар тавьсан ч ажиллах нь хэдэн хугацааны дараа тавилаа гэвэл тэр юунд ороод явчихдаг юм шиг байна. Тэгэхээр ер нь хамгийн сайн гарцуул энэ төрийн өмчит компаниудыг ил тод болгох тэр нээлттэй хувьцаат компани болгох чиглэл рүү нь ер нь явж ажиллах нь зөв баха гэж хэлээ. За зөвшөөрлийн тухай хуулийг одоо хэрэгжилтийн асуудлаар бол энэ тэнд нуглаа гарч байгаа та бол би гай гишүүнтэй санал нэг байгаа. Зөвшөөрлийнхөө хуулийг гүйцэд ойлгодог. Эсвэл хэн нэгэн хүн эрх мэдлээ одоо тодорхой нэг журмаар авч үлдэх гээд суугаад байдаг. Тэгээ тэр үнтэйгээ холбоотой юмыг олон нийтэд хүргэдэг. Өөртөө төрийн албаа агч байж энэ улсын хурлаар батлагдсан хуулиа уншдаг, хэрэгжүүлдэг. Ийм зүйл нийтлэг байна. Тэгэхээр энийг бол одоо нэг үрчлэн авч тэр хариуцлагыг нь хүлээл гэж ирнэ. Явнаа гэсэн юм бодлого хууль хэрэгжүүлэхгүй хүмүүсүүд тэр ажлыг өгчөөд өөр юм хийгээд явж бас болно шүү дээ. Тийм байдлаар бол энэ асуудлууд тандж байгаа гэдэг хэлээ. За хасуурын гав хөшөө тодруулсан. Тэгээ энэ биологийн өтөгт бүтээгт хүн буюу одоо витамин бусад орнд бол нэмэлт хүнс гэж ярддаг. Тэгээ өнөөд энэ зөвхөн ганцхан шүрэлдэл би яриад байгаа шүү дээ. Одоо асар олон шүрэл байсан. Тэгээ зарим нь бол одоо олонг нь байхгүй болгосон. Одоо тэгэл яг өнөөдөр ирж байгаа гомдол хэр өчтөр одоо онгосоос буулаа. Хоёр шиг витамин оруулла. Гурав дахьыг нь урааж аваад байна. Гүн шүрэлийн хуулиар та нар чинь тэгэр баах юм болол батлсан шиг одоо витамин дэр шүрэл нэх болцсон гэл ярьсан. Тэгээ одоо яагаад шүрэл нэхэт байгаа юм бэ гэл гайл дээр болохоор бид нар тийм хуул мэдэхгүй гэж ирсэн байна. Би энэ гайлын ерхий газраас хүн байвал яг энэ дөр удаа тайлбар өгөх гэж хэлмээр. Яагаад хуулийг дааж мөрддөг вэ? Хэний хуулийг дааж мөрддөг, ямар хуулийг дааж мөрддөг, ямар хуулийг дааж мөрддөг юм бэ гэдэг л би асуумар. За санг 82 сангийн яамны төрийн наримчгийн дараа жигждийн гамбат. А цагаан гишүүний асуултанд хариулъя. Бид яг ингэж байгаа. Хувийн хэрэгцээнд яг хүний хэрэгцээтэй юмыг бол бид гайлуул нэвтрүүлэн түүнээс дээш гэдэг бол өөрөөр хэлбэл арилжааны зориултаар орж ирнэ гэж үздэг юм байна. Нөгөө талдаа бид бас Монгол улсын хэдээр орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнээс бол бид татвараа бол бүрээ авах хэрэгтэй. Энэ зарчмын үүднээс бол ингэж бас тодорхой хязгаарлалтуудыг бол хийж өгч байгаа. Гэтэ нөгөө талдаа тэр хүн таны хэлдгээр хувийн хэрэгцээнд 2 үтмээ хэрэглэх юм уу 3 хэрэглэхөө тэрийг бол бас хянахад бас за хүндрэлтэй л дээ. Гэтэ бидний зорилго бол яг хүн яг өөрийнхөө хэрэгцээнд нэг төрлийн бараг тодорхой хязгаарын хэмжээнд авч болно. Түүнээс дээш орж исэн юм өөрөөр хэлэх юм татвараас тайлсхийх бас татвараа бүрэн төлөхгүй байх гэдэг бас ийм асуудлууд үүсэт байдаг учраас энэ үн дээр тодорхой хязгаарлалт хуулийн дээр угаасаа хүний хувийн хэрэгцээнд ашиглах зорилтоор оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүн татвар ногдуулах гэдэг ийм байгаад За жигждийн гамбат 82 гайлсан байгаа юм. 82 яагаад яг одоо хувийн хэрэгцээс илүү давсан юм дээр тэрхүү татвараа төлөөд авах бол бүрэн болцоотой. Зөв яг би хураад авсан гэдэг бол татвараа төлөхгүй гэдэг бас ийм асуудлууд үүсээд байгаа тохиолдолд бол одоо юу гэдэг тэр үнэ хувийн хэрэгцээс давсан ямыг бол татвараа зайлсхийх зорилго гэдэг байдлаар бас ийм тохиолдолд үүсдэг. Тэгэхээр хүн татвараа яг өөрөө хэрэгцээс илүү юм татвараа төлөөд оруулах нь бол нээлттэй. Тэгэхээр энэ онцгой татвартай бүтээгдэхүүн юм биш л дээ. Яг хаа нөгөө гайлын татвар ингээд импортын барааны гайлын нөөтийн тэр татвар байгаа л да. Тэгэхээр хувирчээс давсан юм дээр хүн татвараа мэдүүлээд төлөөл
ах нь бол нээлттэй. Оройт амигч юм онцгой олон татвартай. Яг ижилт нэг төрлийн бараа гэдэг дээр бас юм байдаг л да. Тэгээ витамин дээр. Жишээ нь одоо гар утсыг бол хүн. Яг витамин дээр ч гэсэн бас нэг ижилт төрлийн витаминыг одоо үүдгээ 3 одоо үүдгээ нэг олон ширхээр оруулж ирж байгаа энэ төр тохиолдолд бол бас юм тохиолдолд үүсгэлтэй. Одоо өөр ховьёс энийг өөрө ховьёрэгцэндээ хэрэглэж таа гэдэг бас тухайн оруулж ирж байгаа иргэн байна бас нотлох хэрэгтэй. Биемчилгээний зориултаар ийм юм байдлаар гэдэг бол тэр нь бол нэвтрүүлнэ. Тэрийг нотолч чадахгүй тохиолдолд татвараа төлөх гэдэг ийм шаардлага тавьдаг. Татвараа төлөхгүй тохиолдолд бол бас хурааж авах юм нь бол байгаа. За асуурын гавь хүн тодруулж байна. За ингээд хамгийн сүүлд ирсэн гомдол болохоор энэ Дангаас өрнгийн Инхбат гэдэг хүний гомдол байна. Нөгөө ерхийлэгч сонгуульд оролцож исэн. Би одоо ингээд шуудангаар витамин захиалж авах гэсэн чинь болохгүй байна. Үнд шүрлийн хувилж чинь ярьсан, хасагдсан гэж ойлгосон. Гайлгын тийм өөрчлөлт огт сонсоогүй гэдээ хураагаад авчлаа гэж. Яг өнөөдөр ирсэн мессеж одоо гомдол байна. Яагаад тийм зөрүүтэй тайлбар өгөөд байгаа юм бэ? Бид асуулт асуугаад байгаа шүү дээ. Гайлынхан чинь яагаад өөрөөр энийг тайлбарлаад байгаа юм бэ? Татврын асуулт үүс татврын л авалт. Яагаад бараа бүтэг нь хурааж аваад байгаа юм бэ гэдэг асуулт байхгүй. Яагаад шүрлийн хувилыг хэрэгжүүлэхгүй байгаа юм бэ? За зэрэгжтийн гом батар гарвал 82. Би яг нэг саяны таны хэлсэн Дангаасрын гэдэг хүнтэй холбоотой асуудал төр ямар асуудал үүсэж байгаа гэдэг нь яг тодруулаад танд хэле. А тэрнээс биш уг нь яг л бидний барьдаг зарчим бол ховын иргэдэнээс давсан юм дээр татвараа төлөөд нэвтрүүлэл гэдэг л зөвшөөрөгдсөн бараан дээр ийм л зарчим барьдаг л та. Энэ чим бүрэн гишүүнийг тэр зөвшөөрлөө хэлчих үед эм эмнэлгийн хэрэгслийн болон витамин аптектгүй импортлох тусгай зөвшөөрлийн процедур хүндэрчлээ бас энэ гайл дээр татварын асуудал гэж бас нэг асуудал хүндэж ярьж ирсэн ш. Тэрнийг бас хэрэгжилтэйг ойлтуулж хараа. Харин тэр авилахтай тэмцэнэ гэдэг бол тэр дижитал шилжилт захимжуулах зөвшөөрлийн хуулийг хэрэгжүүлэх эдийн засгийн либералчл гэдэг энэ засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөнд эдийн засгийн бодлогын хэсэгт ч гэсэн дурдсан асуудлуудын хэрэгжилтэй холбоотойгоор энэ дээр яригдчих болох ёстой л доо. А энэ төсвийн гүйцэтгэл хэлцэх үеийн тусгай сангуудын хэрэгжил дүр ашиг сангийн удирдлага хараат тус мэрэгжлийн ил тод нээлттэй үр ашигтай байгаас их асуудал сангийн иргэн төлөвлөлт зээлүүд иргэн төлөвлөлт энэ асуудлуудын үс. Иргэн төлөвлөж байвал асуудалгүй. Иргэн төлөвлөхгүй одоо очих юм байдаг тухайл сонсгол юмнуудаар чийл болоод байна шүү дээ. Энийг бол чич бас хяналтын шатнд хэрэгжиж болно. Асуулт асуулга эн тайлын хилэлцэх гэдэг энэ улсын хурлын хяналтын үйлэнд дурдсан бас төсвийн хяналтын зарчим төрлүүдийг заасан байна. Энэ үрэнд бас хилэлцэж болно. За одоо гонгорын дамтны юм гэшүү.